Монгол төрийн цагдаа дотоодын цэргийн байгууллагын 105 жилийн түүхт ойн баярын мэндийг хүргэе. Монгол улсын цагдаа дотоодын цэргийн байгууллага үүсэн байгуулагдсан цагаас хойш улс орны нийгэм төрийн байгууламжийн хөгжлийн бүхий л үе шатнд хөгжим бэхжиж ирсэн төрийн тусгайлсан чигүүртэй ууган байгууллагуудын нэг. Түүхэн баримтчиг тэмдэглэснээр Монгол улсад цагдаа хэмээх тусгай үр гүйцэтгэдэг албаагч 1733 онд байгуулагдсан Уляастайн Манж Жанжны газрын мэдэлд Уляастайн цагдаа цэрэг нэртэйгээр анх бий болжээ. 1866 онд хүрээний хилийн дээсийг 15 газраар хэмжээлэн Түшээд хан, Сэцэн хан, Игшавд хувааж хариуцуулснаар 15-ны цагдаа гэдэг нэршил гарчээ. 1905 онд хүрээнд байгуулагдсан цагдан зээрлүүлэх газар нь Монгол дахь цагдаагийн анхны байгууллага байлаа. 1910 онд цагдан зээрлүүлэх газрыг цагдан сэргийлэх цэргийн хороо болгон өөрчилж Манж цэргийн оронд Монгол цагдаа цэргийг ажилуулах болжээ. Ардын засгийн газрын 1921 оны 7 дугаар сарын 19-ний өдрийн хурлын шийдвэрээр цагдан сэргийлэх байгууллагыг цэргийн яамны бүрэлдэхүүнд оруулж цагдан сэргийлэх цэрэг хэмээн нэрлэснээр Монгол улсын орчин цагийн цагдаагийн байгууллагын үүсэл тавигдсан юм. 1924 онд улсын анх дугаар их хурлын шийдвэрээр цагдан сэргийлэх ажлыг дотоод явдлын яамд шилжүүлж улсын цагдан сэргийлэх газрыг байгуулсан бөгөөд 1940 оны үед тусгайлсан чиг үүрэг бүхий төрөлжсөн мэргэжлийн албад аймаг хотын цагдан сэргийлэх ангиуд нэмэгдэж үйл ажиллагаа нь улам өргөжсөн байна. 1940-оос 1960 онд хууль тогтоомжийг хэрэгжүүлэх зорилгоор гэмт хэрэгтээ тэмцэх, иргэдийг паспортжуулах, хэрэг бүртгэх, мөрдөн байцаах албадууд бэхжиж 1990 онд байгууллагын бүтэц зохион байгуулалт өргөжин техник хэрэгсэл, шинжлэх ухааны ололтыг нэвтрүүлсэн нь нийгмийн дэг журам тогтоох, иргэдийн аюулгүй байдлыг хангахад ихээхэн үр дүнгээ өгсөн гэж үздэг юм. 1990 оны 4-р сард нийгмийг аюулаас хамгаалах яамыг татан буулгаснаар цагдан сэргийлэх байгууллага нь цагдаагийн байгууллага нэршилтэй болж бие даан хөгжиж эхэлсэн бөгөөд 1990-ээс 1994 онд байгууллагад үндсэн өөрчлөлт шинжилтүүд хийгдсэн юм. Дотоодын цэргийн түүхэн замнал 1922 онд дотоодыг хамгаалах газрын дэргэд дотоодын харуул хамгаалтын үүрэг гүйцэтгэх тусгай тасаг байгуулагдсанаас хойш төр засаг командлаас даалгасан үүргийг нэр төртэй гүйцэтгсээр иржээ. 2014 онд цагдаагийн албаны тухай хууль хэрэгжиж эхэлснээр дотоодын цэргийн тухай хууль хүчингүй болж чиг үүргийг цагдаагийн албанд шилжүүлсэн бол 2017 онд улсын хурл дотоодын цэргийн тухай хуулийг шинжилэн баталж дотоодын цэргийг дахин байгуулсан юм. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын чиг үүрэг. Цагдаагийн байгууллага нь цагдаагийн газрын агентлагийн эрх зүйн байдлын тухай хууль заасны дагуу гэмт хэрэгтээ тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, захиргааны хяналт тавих чиг үүрэг бүхий төрийн тусгай алба юм. Цагдаагийн байгууллага хүний эрх чөлөөг хүндэтгэх, ил тод ээлттэй байх, олон нийтийн итгэлийг хүлээх, улс төрөөс ангид байх, нэгдмэл төвлөрсөн удирдлагатай байх зарчмыг баримтлан төв байгууллага, харьяа албаны гэж нутаг дэвсгэрийн цагдаагийн байгууллагаас бүрдсэн тогтолцоогоор ажилладаг. Дотоодын цэргийн байгууллага нь улсын онц чухал объектыг хамгаалах, нийтийн хэв журам сахиулах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, гэмтрийг тасдан зогсооход дэмжлэг үзүүлэх, гамшиг аюулт үзэгдэл ослын үед эрен хайх аврах ажиллагаанд дэмжлэг үзүүлэх, террорист үйлдэлийг тасдан зогсоох, тусгай ажиллагаанд оролцох зэрэг хуулиар тогтоосон бусад чиг үүргийг хэрэгжүүлдэг. Дотоодын цэрэг нь командлагч, штаб, мэргэжлийн анги, салбар гэсэн бүтэц зохион байгуулалтайгаар алба ажиллагаагаа явуулж байна. Онцлог үйл явдал мэдээлэл. Улсын хурлаас 1992 онд Монгол улсад нийгмийн дэг журмыг хангах талаар төрөөс явуулах үйл ажиллагааны үндсэн чиглэлийг 1993 онд цагдаагийн байгууллагын тухай хуулийг баталж 1994 оны 1-р сарын 1-ээс дагаж мөрдүүлсэн. Улмаар цагдаагийн албаны тухай хуулийг 2013-2017 онд тус шинжилэн баталж түүнийг хэрэгжүүлэх хүрээнд цагдаагийн байгууллага бүтэц зохион байгуулалт үйл ажиллагаандаа зарим өөрчлөлтийг хийж холбогдох журам заавруудыг батлан мөрдүүлж байна. Шинжилэн баталсан хуулийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд орон тооны бус иргэний зөвлөл байгуулж олон нийтийн цагдаагийн ажилтныг ажилуулснаар цагдаа иргэнийг холбох механизмыг бүрдүүлжээ. Өнөөдрийн байдлаар цагдаа дотоодын цэргийн байгууллага хүчин төгөлдөр мөрдөгдөж буй 930 хуулиас
120 туйлыг үндсэн чиг үүргийнхээ хүрээнд хэрэгжүүлж байна. Сүүлийн жилүүдэд дэлхийн улс хурлуудын хоорондын зэвсэгт мөргөлдөөнөөс үүдэлтэй нийгэм эдийн засгийн нөхцөл байдлын улмаас гэмт хэргийн гаралт өсөх хандлагатай байгаач цагдаагийн байгууллага урьдчилан сэргийлэх, гэсэн зогсоох, иргэдийн эрх чөлөөг хамгаалах чиглэлээр өргөн хүрээнд олон талт ажил арга хэмжээг зохион байгуулж байна. Сүүлийн 5 жилийн дунджаар цагдаагийн байгууллага жилд 657,898 дуудлага мэдээлэл, 304,154 гомдол бүртгэгдсэн бөгөөд шийдвэрлэлт 97.7%, гэмтэргийн илрүүлэлт 51.8%, хохирлын нөхөн төлөвлөлт 46.2% тавина. Цагдаагийн байгууллага нь улс орны аюулгүй байдал, иргэдийн амин бие, эрүүл мэнд, бусдын өмч хөрөнгөд хор хохирол учирч болзошгүй онцгой нөхцөл үүссэн. Байгалийн гамшиг, гоцолдор төвчин тархсан үе болон ерөнхийлөгч улсын их хурл, орон нутгийн сонгуулийн үед учирч болох аюул эрсдлийг багасгах, нийгмийн дэг журмыг сахиулах үүргээ тухай бүр амжилттай хэрэгжүүлж ирсэн түүхтэй. Тухайлбал 2008 оны сонгуулийн дараах 2 дугаар сарын 1-ний өдрийн эмх замбраагүй байдлын үед нийтийн хэв журмыг сахиулж, иргэдийн амнаас эд хөрөнгийг хамгаалж, аюулгүй байдлыг хангаж ажилласан. Мөн Монгол улсад хууль бус үйл ажиллагаа явуулж байсан бүгд найрамдах Хятад улсын 800 иргэнд холбогдох гэмт хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа явуулж, албадан гаргах ажлыг холбогдох мэргэжлийн байгууллагуудтай хамтран зохион байгуулсан. Коронавирус талдврын цар тахлын үед халдвар туссан болон хавьтал болсон иргэдийг илрүүлэх, тусгаарлах байрны хамгаалалтыг, хөл хорионы дэглэм сахиулах, олон улсын тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хяналттай зохицуулах ажлыг амжилттай гүйцэтгсэн. Цагдаа дотоодын цэргийн алба хаагчид 2006 оноос Сьерра Леон, Ирак, Афганистан, Чад, Өмнөд Судан зэрэг улсад нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай эрхийг дэмжих болон олон улсын цэргийн бусад ажиллагаанд үүрэг гүйцэтгэхийн зэрэгцээ 2016 оноос цагдаагийн чиг үүргээр бие даан оролцож байна. Түүнчлэн 20 гаруй улсын хууль сахиулах байгууллага, Монгол улсад суугаа элчин сайдын яам, олон улсын байгууллагатай хамтын ажиллагаагаа тогтмол өргөж үзсээр байна. Байгууллагын түүхэнд төр ард түмнийхээ төлөө өргөсөн хангалттай үнэнч байж, олон нийтийн аюулгүй байдлыг хангах үүргээ нэр төртөд биелүүлж яваад алтан амиа алдсан олон арван эрэлхийг нөхөд минь бус байгууллагын игнэнд ажиллаж байсныг бахархан дурсгаж иртээ. Өнгөрсөн 105 жилийн хугацаанд цагдаагийн байгууллагын бие бүрэлдэхүүнээс хөдөлмөрийн баатар, соёлын гавьяа цэцгэлтэн, спортын гавьяа дасгалжуулагч, гавьяа тамирчин 40 гаруй, Шингис хаан одомтныг, гавьяа тухайлч 30, гавьяа тээвэрчин 2, хүний гавьяа тэмч 2, үйлчилгээний гавьяат ажилтан 6, гавьяат жүжигчин 3, генерал цолтон 24 төрөн гарчээ. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын үйл ажиллагааг төр засгаас өндөр өргөмж 1966 онд цагдаагийн байгууллагыг Байлдааны гавьяаны улаан төвийн одон, 2016 онд Сүхбаатарын одонгоор, 2012 онд дотоодын цэргийн байгууллагыг Байлдааны гавьяаны улаан төвийн одонгоор, 2022 онд Сүхбаатарын одонгоор тус шагналсан. Цагдаа дотоодын цэргийн байгууллага Монгол улсын үндсэн хуулиар тунхагласан хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэх зорилгыг удирдлага болгон ардчил, шударга ёс, хүний эрх, чөлөө, хуулийг дээдлсэн, мэрэгсэн чадварлаг бүрэлдэхүүнтэй төрийн тусгай алба болон хөгж өгч зорилтыг тавин ажиллаж байна. Цагаан шонхрынхон сүр хүчинд өөдөө хиймэртэй, өөдрөг тэмүүлэлтэй, амар тайвныг сахиулах ариун үүрэг тангарагтай үе үеийн алба хаагчдын амтрыг өргөх, амжилтыг түүчээлэх бахархал төдөр Монгол төрийн цагдаа дотоодын цэргийн байгууллагын 105 жилийн түүхт ойн баярын мэндийг хүргэе. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын сүр хүч улам төгөлдөр болтугай. Цагдаагийн ерөнхий газар.